Where's the bomb? Where's the boys? Oh, it's hot. That's a good thing. Тэгээ та хурд юм байна штэ. Сайтас өрлөөгөө штэ манайхан. Ай трор өдрсөн чи рейн орж ирэлчлээ. Тэрээс үүдэ. О! Оо! Йо, о май гад, би салахчих шиг. Оо ма, оо май гад. Бомн хэр бро. Оо! Ah, oh, man, fantastisch ist das.